Францад нээлттэй хиймэнгэлсэн хөх толбот хүмүүс уран сайхны кино багийнхан өнөөдөр хэвлэл мэдээллийнхэнд хандан мэдээлэл хийлээ. Doz Entertainment-ийн шинэ уран бүтээл болох хөх толбот хүмүүс уран сайхны киноны нээлт энэ сарын 11-нд төрийн ордонд болох гэж буйтай холбогдуулан мэдээлэл хийсэн юм. Хөх толбот хүмүүс уран сайхны кинон Монгол хүний зан чанарыг харуулснараа ихээхэн онцлогтой юм. Кино зохиолыг найруулагч Соёлын тэргүүний ажилтан Дорцсүрэн найруулж, продюсераар Равдан Жамс ажилласан бол ерөнхий зураглаачаар Отгон Зориг зэрэг мэрэгжлийн өндөр чадвартай уран бүтээлийн баг хамтран ажиллаж, Монгол зан олонныхоо таашаалт нийцсэн Монгол ахуй зан чанарыг голчлон гаргасан хөх толбот хүмүүс уран сайхны киног бүтээсэн байна. Дэлхийн ертөнц өөрөө галбаачлагж яана гэж ярьж байна. Бид нар бас ингээд хот суурингийн амьдрал руу шилжиж орж байна. Гэтэл дэлхийн хамгийн сүүлчийн нүүдэлчин улс Монгол улс байдаг. Энэ хамгийн сүүлчийн нүүдэлчин улсын маань одоо жишээ нь хувь заяа гэдэг бол мэдээж тэр тал нутагтайгаа холбоотой байдаг. Яг энэний нэгэн адилаар одоо киноны гонц үндсэн одоо сүнс нь юу вэ гэхээр энэ байшингийн хан болоод талын адуучин хүүгийн уурга хоёрын хоорондын зөрчилдөөл юм. Тэр уурга магадгүй хан хэрмийг хан шат цонх бүх юмтай одоо жишээ нь мөргөлдөж тачигнаж орох газаргүй болж байгааг үгүйсэн тийм кино юм. Тийм учраас бид нэр Европт очиж энэ зургийг авсан юм учиртай. Ягаад гэх юм бол Европт очисон Монгол хүү өөрөө тэнд амьдарч идэж чаддгүй Монгол хүн ер нь юунд дуртай юм, юунд бачимддаг те. Тэдний одоо чинь үндсэн монголчууд юм үндсэн сэтгэл санаа болоод үндсэн одоо өвөг дээдсээс ирсэн тэр уламжлал, зан суртахуун юу юм бэ гэдгийг илэрхийлж байгаа кино учраас энэ өөрөө хөх толбот хүмүүс гэж нэрлэгдсэн. Тэрүүгээр утгаараач тэр монгол хүний тухай өгүүлсэн тийм л кино болсон. Түүнчлэн энэхүү киноны гол дүрд төрийн сойрхолт Монгол улсын гавьяач жүжигчин Төмөр Баатар, Соёлын тэргүүний ажилтан Мөнгөн Зул, залуу жүжигчин Эрдэнэ Баяр болон Баттүр нар тоглосон бол өөр Монголын өөртөө засах орны залуу жүжигчин Авьяаслаг Уудамхүү гол дүр тоглоснороо ихээхэн онцлогтой юм а. За Doz Entertainment-ийн хөх толбот нэртэй уран сайхны кино одоо 1 сарын 11-нд нээлттэй хийх гэж байна. За энэ кинонд бол би гол дүр болох Гүн болтын дүр дээр ажилласан. За олон сайхан ахмад үеийн уран бүтээлчтэй бас хамтран тоглосондоо бас залуу уран бүтээлчний хувьд маш их баяртай байгаа. За залуу уран бүтээлчний хувьд ахмад үеэсээ бас суралцах зүйл их байсан. За яг дүрийн хувьд гэвэл Гүн болт гэж хөх толбот хүмүүс нэртэй киноны гол дүр байгаа. За энэ дүр нь бол яг хөдөөний бас тийм ээ мориндоо хайртай байгальтайгаа их шүтэлцэж байгууллагынхаа нутгийнхаа уул усыг бас шүтэж амьдардаг нэг л бор залуугийн дүрийг гаргасан. За тэгээд энэ залуу маань одоо тэр харийн оронд очиж ажиллаж амьдарч байна. За ингэхдээ бас монгол хүний дасан зохичих чадварч гэдэг юм уу те. Монгол хүний тэр нэг нэгэндээ хандах уужуу 50 ухаан өгөөмөр сэтгэл жинхэнэ хүн чанар бол тэнд хөдөөний монгол хүүгийн дүрээр бас гаргасан гэж одоо бодож байна да. Тэгээ өнөөгийн нийгэмд бас юу гэдгийг өнөөдөр ингээд замын бөглөрөл болсон ч гэсэн бид нар уужуу 50 ухаанаар тийм ээ нэг хөндлөөр ингээд гаргах жишээ нь энэ наанцхийн жишээ л гэхэд л юм шүү дээ. Тэгэхээр бид нар манай өнөөдөр нийслэлийн залуучууд бас тийм тэр нэнжин сэтгэл хүнлэг чанар уужуу 50 ухаанаа гээгээд байгаа юм болоо тий. Тэр утгаараа бас хөх толбот нэртэй киног үзээсэй. Тэгвэл тэр нөгөө монгол ухаан, тэр нөгөө нэг монгол хүний уужуу 50 ухааныг бас олж хараасай. Мөн Монголын кино урлагт хамгийн анхдагч болж Франц улсад кино зураг авалтаа хийсэн юм. Францын кино шүүмжлэгчдийн таашаалд нийцэж Франц улсад хөх толбот хүмүүс киноныхоо нээлтийг хийсэн нь кино урлагийн салбарт ахиц гарч байгаагийн нэгэн илрэл болж байгаа юм а.